За ямар ч лээсэн хүсэдсэн юм хүзүүгээр орооно гэдэг шиг эхэлж байна. Тэгээ энийг хийхин тулд маш олон хүчин чармаалт гаргасан. Танд баярлаа. Над баярлаа. Мөн бас өөртөө баярлаа. Тэгэд таны мотивац бол нэлээ сумлагдсан шүү. Гоё эс шүү. Тэгээ ер нь хүн өөртөө ихтгэлтэй байхаас гадна эхлүүлэх ёстой байна гэдэг үг. Ер нь ингээл өглөө болсон гутал ингээл хүүхдээ хөргөж өгч байгаа л өдөр ингээл юм эхлүүлээ гэдэг. Тий. Тэгэхээр эхний дугаар юм чи хоёлаа чөлөөтэй явчихё. Хоёлаа нөө юм уу бэлдэх шаардлага байхгүй гэж би бас бодсон л доо. Одоо мэдээлэл гэдэг ч юм уу те. Тэгэхээр энэ уураг тархинд юу байна? Энэ усан толгоон ч юм уу те. Энэ заавал тэгдэж гэдэг шүү дээ. Заавал ингэж мингээд. За. Энэ хоёр тархинд яг юу байгаа юм болоо? Жоо онгичоод үзье. Цаг нь ирсэн байна. Ярмаар байна. Ярих юм ч гэсэн зөнд байна. Тэгэд сегментээ ер нь яагаад хөгжим бэ гэж сонгосон талаараа л хоёул эхлэе да тий. Хөгжим ер нь бол энэ ярих энэ подкаст нь болохоор маш олон төрлийн зочд орж ирэн дээр боломжтой хөтлөөд явна. Одоо та жишээлбэл хаана байна тэр газараас асуултаа бэлдээд ч юм уу шууд лайваар гэдэг ч юм уу. Бүр очоод сурвалжлага авсан ч яах вэ? Гадаад маа гоё хөгжим мэдлэгтэй маш олон хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр энэ подкаст маань болохоор цаашлаад хөгжимтэй холбоотой бүхэл төрлийн хүмүүсийг ер нь оруулахыг хичээх болно. Урилгыг авсан хүмүүс тэгээд ээлж дараалалаар бас саналаа хэлж илээ. Тэгээд зарим хүмүүс маань хүртэл энэ тэнд байгаа удахгүй очие. Эхний дугаараа чинь хараа ихийн орох юм гэдэг яаж илээ. За тэгэхээр өөрийгөө танилцуулъя. За хоёул нэг танилцуулаад эхлэе те. За тэгэхээр би энийгээ танилцуулах юм. Өөрийгөө танилцуул. За хотлоо тоглосон. За хөгжим бол хүний хөгжим гэдэг зүйл бол амьдралтай нь шууд холбоотой зүйл. Ягаад гэвэл энэ шууд 5 мэдрхүүтэй холбоотой зүйл юм аа. Хүний 5 мэдрхүүн дотор нэг амтлах, сонсох, харах, мэдрэх, үнэрлэхтэй гэж байдаг бол хоолны тухай ярьж байгаа хүмүүс л амтлах одоо эрхтний хөгжсөн тогооч нар бусдынхаа тэр хөгжлийг дэмжиж ярьж байгаа те. Тэгээ уран зураг нүдэрээ хардаг зүйл бол зөндөө байна. Одоо ингээд урлаггаас ахуулаад хорвоо ертөнцийг хүртэл харж болж байгаа те. Сонсдог зүйл юу вэ гэхээр мэдээж олон подкастууд байдаг. Гэхдээ энэ дотроос хамгийн гоё зүйл буюу universal language ямар ч хэлний одоо саад бэрхшээлгүй ганц зүйл бол хүн төрлөختөнд хөгжим гэж зүйлийг бүтээцээ. Энэ хөгжим гэдэг зүйл бол биднийг бүр ингээд 10 сар ихийнхаа хэвлэд байхад хүртэл ээж нар ингээд бүүвэлээд одоо ээжийн тэр дуугаар дамжуулж ээжийн хайр тэр урагт тэр ирээдүйн хүүхэд хүнд шингэж гэн гэж ойлголтыг хүн болго мэднэ. Одоо асуудаг штэ. Чиний хамгийн анхны сонсч байсан хөгжим юу вэ гэж асуух нөгөөх нь хамтлаг дуучлаад алдаа наачдаг. Бүүвэн дөө. Тий. Lullaby буюу бүүвэн дуу байдаг. Тэгээд сонсгол юм чинь хөгжмийг таашаан. Тэгээд тэргээрээ дамжуулж энэ тархи руу нөгөө нэг ад жаргалын гормон, мэдээллийн гормон. Бас юм нөгөө нэг сэтгэл зүйн хөдлөлд нөлөөлдөг булчирхаанууд цачрал үүсэж энэ тархи руу чинь тэр реакц үүсээд хүн чинь жаргах, зовох, ойлгох, инех баясах, айх сандрах бүх зүйл догдлох те гэгэл бүх юм зэрэг одоо мэдрэх хэмжээг зөвхөн чихээр сонссон зүйлээс авч болно. Мөн адил хэлээр амтлагаагаар авсан зүйлийг тэгэж авч болдог шиг чихээр авч болно. Тэгээд чих гэдэг зүйл нь болохоор мэдээж нөгөө хүн харчаад ахаар яг ингээд энд бол мод байна, энд одко сууж яа гэдэг шиг, энд камер байна гэдэг шиг байж байгаа бол нүдэн айнаад хүн чихээрээ бол шууд аялж болдог. Боломжтой зүйл. Бид нар ийм чадвартай одоо энэ бусад амьтныг энэ дэлхий дээр байгаа бусад амьтдыг бодвол бид нар ийм чадвартайгаараа илүү юм болов гэж бодоод бас. Хүн бол төрсөндөө бид нар баярлах хэрэгтэй гэж бодож байна. Заавал маавал гэж яриад байгаа юм биш л те. Энэ бол зөв бидний амьдралдаа талархаж байгаа зүйлүүдийн нэг байхгүй. Пүү амар ярьчваа. Тэ амар орш тийгэж байгаа юм байна. Тэгэхээр ийм наад ярианаас ч ингээд сэдвүүлэл асуучих л да. Асуумаар санагдаад байна л да. Ер нь хамгийн анхны хөгжим яг яаж үүссэн юм болов? Түрүү хальтхан дуу хэллээ шүү дээ тий. Нэг ийм байгаад байгаа шүү дээ. Би ч юм дээр ярьжсэн та History of Music гэдэг. Тий. History of Music гэж зүгээр Google дээр YouTube дээр явхад
энэ хөгжим гэдэг зүйл, хүн гэдэг зүйл чи юу юм бэ гэдэг түүх бүгдээрээ байж л байгаа юм л та. Иймний тухай бас олон ч хүмүүс ингээ ярьж байгаа. Энийг бас ярих хэрэгтэй юм болов уу гэж бодож байна л да. Тэгээд бид нар ч одоо нөгөө нэг Homo sapiens буюу ухаант хүмүүстэй ингээл нэг тэрийгээ ярьдаг. Тэгээ нөгөө нэг энэ дэлхий дээр ингээд омглоод ингээд агуу магуу хээр ингээд эртээр хэдэн мянган жилийн өмнө ингээд амьдарч эхэлж байхад ер нь тэр авиа ингэж үүсэж ирсэн гэдэг тэр түүхэд явд юм бэл. Одоо тэр дээр яриадсан тэр чинь music те хөгжим music те. Тэгээ ингэж зохиож ирсэн одоо орилж чарлаад нөгөө баярлаад нөгөө ан агнуур хийгээд те маха зулгаагаа ялах хүүхдүүдээ ингээд эсвэл ингээд баярлаад эсвэл одоо готраад те бас нэг ямар нэгэн юм гонигт үйл явдал болоод баярт үйл явдал болоод гэдэг тэр хүн өөрийн ирэхгүй ингээд нэг юм авиа ялгаруулдаг. Тэгээд тэр авиаг тэгээд цаашаага хүн чинь угаасаа өөрөө хөгжиж явдаг учраас тэр авиаг ингээд янз бүрийн зэмсгүүдээр ашиглаж хийж байгаа байхгүй. Тэгээ гэд дуусчихгүй шүү дээ. Гэд өргөлөө яваад байна гэдэг чинь нэг юм тойрсон те энэ хөгжмийн нөгөө нэг химнэл буюу groove буюу одоо ингээд loopтэй юу гэж хэлдэг тойрог үүсдэг. Тэр ингээ үргэлжлээд явхаар хүн ерөнхийдөө тэр сонсож байгаа зүйлдээ автаад ямар нэгэн одоо сэтгэлийн таашаалыг авах нь шүү дээ. Мэдрэмжийг. Ямар гоё юм бэ тэргээ те. Тэгээд энэ хэлбрээрээ их удсан л да. Маш олон хөгжмийн зэмсэг гарч ирээд ингэж удаад ер нь тэгээ 1900 1800-аад он хүртэл ер нь тэгээ явсан юм билээ. Ер нь кино их сурвалжуудаар ч зөндөө байдаг шүү дээ. Тэгээд энэ дээр хөгжмийн дараачийн нэг чухал үе ирж байгаа байхгүй. Тэр ямар үе вэ? Одоо миний бодлоор тарих угаалтын үе юм болов. Яг би ингэж тарих угаалт чинь дээрэд байж байгаа шүү дээ. Ер нь алдар ингэж хэлмээр цагдаад дим аа. Альва наад зах нь ингээд дайлаар мортоход хөгжимтэй явдаг шүү дээ. Урд нь. Одоо жишээлбэл наад захын одоо энэ цэрэг айрамда уран зориг оруулах те цаад захын эсрэг талынхаа дайснуудтай гэх юм уу те тэдний өнцгөөс дайснууд айц төрүүлэх гэдэг ч юм уу. Бүх төрлөөр энэ хөгжим бас ашиглаж ирсэн шүү дээ. Хөгжим чинь бас ялгаагүй тэр бөмбөр цохилуур те бүх зэмсгүүд. Тэгэхэр чин сэтгэл зүйд нөлөөлж исэн байхгүй. Гэтэл 1800 оны сүүл 1900 оны их буюу 20 дугаар зууны ихээс ахуулаад хөгжим дараачийн түвшин рүүгээ шилжсэн юм л. Нэг аюу эрдэмтэн шиг ярих гэдэг дараатай. Хөл мөл ингээд шатаа тонгаа монгаа болчиход. Гүгөө бичээд эхэлсэн байхгүй. Хөгжмөө бичдэг болсон. Өөрөөр яг албаар өөрөө ч хэлүүлэх. Real time байсан те. Яг нэг л удаа байсан байхгүй. Нэг удаагийн. Дуучин гарч ирлээ. Амар гоё опер дуудлаа. Симфони тоглолоо. Тэгэл дурсамжинд үлдэнэ. Ямар гоё тоглолт үзсэн бэ? Ямар гоё дуулсан бэ? Тэр чинь нэг амьдрахтаа хитгэн л удаа үзэж байгаа шүү дээ. Тэр ярьж өгж байгаа хүн нөгөөдөлдөө тэгээ яг тэр өөрийнхөө мэдрэмж төвшөнд яриагаараа хэлж чадах уу? Бас хэцүү үстэй. Тэгэн гот тэр мэдрэмж чинь ингээл яг зөвхөн тэр хүний авсан мэдрэмж тэр хүндээ л ингээд үлдээл дуусч байгаа байхгүй. Тэгвэл тэр мэдрэмжийг бусдад түгээхийн тулд яах хэрэгтэй вэ гэхээр тэр болж байгаа хөгжмийг бичих л хэрэгтэй юм байна л да. Тэр дуу бичгч мэдээж хөгжим бичихийн тулд одоо дуу хураагуур бичгчийг зохиогоогүй. Хөгжим бичнэ гэдэг чинь одоо тэр нөө хальсны те тэр үеийн бүдүүлэг нэг түүх байдаг шүү дээ. Тэрэн дээр ингээд бичээд хэдхэн секунд ингээд сайн байна уу намайг отко гэдэг биччихэд тэр бичлэгээ ингээд буцаад хүмүүс сонсуулахад хүмүүс мэл гайхаж ирсэн гэдэг тэр хөгжмийн түүхэн дээр байж байгаа шүү дээ. Сайн байна уу намайг отко гэдэг за одоо яг саяны зүйлийг би бичээд авцсан. Одоо та нар сонсгоё гэж пак гэд явуулахад сайн байна уу намайг отко. Хөөх сайн ингээд авчирээ тухайн үед амар шокгүй те. Энэ түүх ярьж байгаа шүү манайгаа. Тийм гот тэр энэ дуу одоо тэр ямар нэгэн дуу авиаг бичдэг тэр хэлбэр нь өнөөдрийн бидний одоо энэ Spotify, YouTube гэдгийг чинь одоо их үүсвэр нь байсан. Яриад байгаа, хилээд байгаа олон одоо уруулч үзлэр гэж ярина шүү дээ. Энд чинь зөв утгаараа шүү. Тийм шүү дээ. Бүхэн яг өндөө бол ийм олуула байж тэр чинь зөв байна. Нэг юм бүхлээр байчих юм бол тэр чинь буруу гэдэл багс байгаа л да тийм шүү дээ. Тэгээд нэг юм хэцүү одоо ямар нэг юм одоо юм давж ээж те болно. Жишээлбэл Joy Division хамтлаг хэдэн он тарсан юм? Joy Division хамтлаг Kurz-ыг нас орсны дараа л. Тэр нь нэг удаагүй 80-аад он байна уу? 80 он байна уу? 79 оны сүүлээр байна. Тэгэхэд өнөөдөр Otko Joy Division гэдэг өөрийн гэсэн нэгтэй явж байгаа хүний хувьд тэгэхэд хэрвээ дууг бичдэггүй байсан бол өнөөдөр Otko Joy Division гэж байхгүй байсан. Яг зөв. Бас давхар утгийн сонссон шүү дээ. Тийм. Ямар нэгэн их сурвалжаар
Одоо нөгөө радио, нөгөө телевиз. Өнөөдөр сонсон түүхийн хальт ярьчих За, уу? тийм. Яг хин ч хамаагүй гэж магадгүй. Гэхдээ хүн болгон асуугаад ахаар яг түрүүнийхээ адилаар би нөгөө хүнтэй тааралцсан хүндээ ярьж өгдөг байхгүй. Тэгэхээр энэ миний хувьд их сонирхолтой л доо. Би автобусанд явжсэн. Ажил руугаа. Хаанаас ч хаашаа ч явжлаа. Яг ямар ч лээс ажил руугаа явжсэн. Мангар дээр үү? Тэр чинь 2005 байна уу? Оны үед тухайн үед чинь нөгөө Hi-Fi радио гэж байдаг гэсэн. 98. Одоо чинь бизнес радио болсон. Тэр радио чинь өглөөнийхэн шоу муу нь болохоор бүх юмнууд нь тус тусдаа хөтлөгч нартай. Хөтлөгч нар нь өөр өөрсдийн гэсэн сонсогч нартай тэднэр нэгээд ингэ сонсоо явдаг. Тэгсэн чинь манай талигаач ах надад санал болгосон байхгүй. Чиний нөгөө нэг тоохгүй байгаад байдаг ингээд хөгжим минь тэргээд. Харин чи өөрөө ингээд энэ тэндээс янз янз юм хүнд дууралтай хөгжим олж сонсоод байдаг. Яг чиний дуртай хөгжим чинь яваад шиг нэ. Яг одоо сонсох гэсэн байхгүй. Тэг ингээд сонссон чинь dance гэл нэг жижигхэн нэг юм 30 мянган төгрөгийн хожаа MP-гээр нөгөө тавьсан. Галзуурах юм чинь. Тэгээд нэг тэнд ажилладаг хөтлөгч нь би тань. Одоо нь Японд байгаа л та. Очика гэж залуу. Яриад нэвтрүүлэг дуусныхаа дараа нь яриад юу явуулчихва энэ ч одоо миний сонсч байсан нөгөө нэг Green Day юу мөнөөс чи шал өөр дуурайд байна штэ. Хизээний хамтлаг юм би шинэ хамтлаг юм аа гэж. Юу ярьж чам бүр 70 оны хамтлаг байгаа юм чи. Эцэн байж идэг. Тэгэхээр ингээд айц төрж байгаа юм чи. Юу вэ? Би нөгөө нэг диско сонсоод идэг ах нарынхаа үеийн дунд дурлцлаа гэж юу. Тэр тайлцсан тий? Тэг яг тэгэж автобусанд танилцчихсан. Автобусын дотор чихвчээр гэдэг чинь. Ингээд дурсамж ярангуутл ингээд нэг юм шууд ингээд цаг хугацаагаар аялаад итгэл та тухайн үед болж исэн үйл явдал модал гэдэг чинь. Яг хоо одоо хөгжмийн хувьд ингээд нэг классик, ренессанс буюу одоо нэг сэрэг мандалтын үе гэдэргээл их үед байна л да. Тэгээ одоо цагт бид нар бол нэг модерн те индипендент хөгжмийн үед амьдарч байна ч гэдэг юм уу. Ингээд бүх ингээ үе шатнуудаар нь ангилсан байт юм билээ. Ancient те тэгээ дараа нь сүмийн gospel тэгснээл классик, ренессанс гэдэргээ явдаг юм билээ. Сүмийнхэн чинь баг маш цаг хугацааг авна нэстэ баг. Одоо нөгөө чиний яриад байгаа нөлөөлөл гэдэг чинь тэр шүү дээ. Тийм шашны үеэс л авахгүй л ярьж шүү. Дээдийн дээд тэгэл дуулаад ах чин хүн чин дуугаараа илүү бас. Тэгээд тэгтээ. Дээдийн хаад гэж сууж байна. Ааваа гэж сууж байна. Гэдэг шиг энэ чинь нөлөөлөл явж байгаа тийм. Үгүй би тэгтээ нөө юу шүү. Ямар нэгэн тэр хөгжмийнхээ юунд л автсан л бах. Тэрнээс тэр хүний яг ихтгэл үншлийг би шоолоогүй. Үгүй тий. Би бас 90-ад оны ихэнд ихээр бас нэг бацаан багт нөгөө Америкчуудын нөгөө Есүсийн сүмд цуглаанд очижсэн. Тэгээд зүгээр номлол, Библи, тэр амьдралын зарчим сургаал гэхээс нь илүү надад дуулууд нэг таалагдсан. Хэмнэл нүү альсвал яаж ингэж дугаа хүргэж байгаа нүү? Үгүй тэгэхэр чин тэр дуунууд чи хэдэн 100 жил ингээд дуулагдсан чи сүнслэг байгаа байхгүй. Ааха. Тэгээ дууны сүнс inspirational music те дууны сүнс гэдгийг бас ер нь бол хоёул ярих хэрэгтэй. Тэр бол бас нэг тийм асуудал байж байгаа. Манайхаар ярих юм бол нэг соёлын өвт хийх мөн үү? Онгод. Зөв онгод. Онгодтой сүнстэй дуу гэдэг бол одоо хүнд илүү ойрхон одоо жишээлбэл ийм юу гэх юм бэ? Энийг одоо бас дахиад айгүй урт юм ярих гэдэг байна. Юу юм чи угаасаа эхнийх юм чинь юу ачилтаа. Хоёлаа бүх төрлийн юм ярина. Бүдүүн тайм явах. Тий, зөвхөн таймлаа явчих. Сонсож байгаа болоо үзэж байгаа хүмүүст хандаад хэлгээд нэмэлт асуултууд хийж болно шүү дээ. Тийм шүү дээ. Тий. Та хаанаас сонсож байгаа бичээрэй. Бид хоёрыг юу яриулмаар байна? Тий? Одоо хамаагүй ярий одоо цаг нь ирцэн. Тэгэд боломжтой бол тий бид хоёрыг дэмжээрэй, хамтарч ажиллаарай гэж бас хүсэж гин, урьж гин. Тэгээ таалагдахгүй бол бас тэгээд жоохон зөөлөн хандаар. Манайх чи харгас штэ. За яа тий. Би гэхдээ ер нь нэлээд адлуулж хэлсэн. Тэгээд сүүлдээ нөтхийн нэг хүн надад хэлсэн аахгүй. Чи яг энийг ярьчих зүгээр. Чамаг ямар нэгэн байдлаар одоо хэлж гинэ, ярьж гинэ гэдэг чинь чи тэр хүнд хүрсэнд байна л гэсэн. Чамаг шүүмжилж гинэ үү, чамаг доромжилж гинэ үү гэдгээл ялгачаараа л гэж. Тэнгуут л ихэнх хүмүүс нь ингээд ер нь бол жоон доромж идэг гэсэн. Шүүмж бол мэдээж байн орж ирнэ. Тэрэн дээр нь ингээд дөрөөлөө шат гэдэг шиг те. Ийм баад байгаа.
Юу ярьж байлаа? Бүх юм наадхан дээр чинь шууд хөгжүүл явчих. Бүх юм төгс. Тэгээ ямар нэгэн өөмөө байх юм бол ингээд хүчээр ингээд даллаад, нуугаад, аргалаад, шийдээд ингээд амар юм үлээсэн өндөг шиг ингээл яваадах юм бол дотроосоо павтай гэдэг болно шүү. Тэгэхээр ер нь өөлж исэн дээр. Тийм, нотой байсан дээр гэдэг. Нөө нэг тухан дээрээ бичсэн байдаг шүү дээ. Сургуулийн нэг тийм киноны хэсэг л байдаг л да. Энэ өстой явталтай юм бол нөгөөдхөө бүр албаар ингээ хувцсан дээрээ бичсэн. Надад асуудал байна. Яг тэгээ яахын та нар гэсэн чинь. Тэгээд нөгөө хүмүүс нь сургуулаараа хүлэмж ширж байгаа юм чи. Яг үнд бол асуудал байгаагүй зөвхөн ховж ивнээс болоод. Тий. Тэр Идрот Ариуна гэдэг залуу байдаг шүү дээ. Контент хийгээд байдаг. За. Тэр залуу Идрээ юу? Тий. Комедийн Идрээ юу? Биш. Өөр. Идрот Ариуна мэдж байгаа да. За. Мундаг залуу байгаа. За. Тэгээд тэр бол бас яг энэ шүүмжийн талаар ярьж байсан байхгүй. Гэхдээ тэгээд тэр хүн өөрийгөө ингээл зовоогал стресстэй л ингээл нэг бичлэг үзчихэл ингээл эсвэл ингээд баха ханаал те. Тэр бүх үйл явдлын аль нэг үр дагавар нь зөвхөн яг тэр үйл явдлыг хийж байгаа хүнд л очиж байгаа болохоос ш. Тэрэн дээр ингээд анхаарад өөрөө наалдаж очиад яана намайг гэсэн муухай илчлээ гэдээ бодоод байвал тэгээд утгагүй л билгүүд те. Яг за энэ бол гэхдээ дараа чи ярихсаа тийм. Нөө нэг одоо чин юу ч одоо ямар нэг юм хийж эхэлчээд шамтраад тэрнийхэн бурууг олон зүйлээс хайж гин те. Үзэж байгаа хүмүүсээс хайж гин. Одоо дарга цэргээсээ хайж гин. Хань ижлээсээ хайж гин те. Тэрийг бүр ингээд нэг юм бүүн болгоод сайхан цовь сэгсрээд идчих байгаа хүмүүс байж шүү дээ. За тэгэхээр хоёул үндсэн сэдвэр гараа дөө. Үндсэн сэдв дээр чинь нэг юм асуулт орж ирдэг байхгүй. За. Чи жишээлбэл мэдээ чинь 7 тэрбум хүн чинь 7 тэрбум өөр 7 тэрбум ширхэг харизм, характер, зан байж байгаа шүү дээ. Нэг суртлах ойролцоо хүмүүс нь хоорондоо ингээд гүрэл болоод хаап болоо те ингээд хааплаад ийм байж болж байгаа шүү дээ. Тэгэл тэр мэрийга яг тэр дундаа нэг лидерээ өөрсдөө автоматар ингээд сонгоод тэгээ тэрийга дагаад гэдэг шиг энэ хүмүүс ч тэгж л амьдарч байгаа шүү дээ те. Тэр нь тэгээ янз бүрийн улс төрөөр хязгаарлагдана, хөгжмөөр хязгаарлагдана, дур сонирхол, хобби, эсвэл ямар нэгэн те олон цөөнх гэдгээрээ ч ингэж хүмүүс ингэж одоо юу болдог штэ, хүрээл болдог штэ. Одоо янз янзаар л хийчлээ л да. Хармаас, орк одоо хөгжмөөр ярих юм бол калчер хөгжим сонсдог, нөө муха метал сонсдог, нэг захын ороолын хипхоп сонсдог ингээл яаж бүгдийг мэдээд байгаа. Гэхдээ тэгэхээр одоо хамгийн гол нь ингээд пицца, цовин одоо юу гэдгийг пицца байцаатай сонгонтой цовин гэдэг шиг. Наач л ахгүй тий. Цовин дээр л яриа л. Хүний чих басыг тэгж хүлээж авдаг байхгүй. Би ерөөсөө наад нэг юм фьюстэй те дисторшнтэй гитар чинь сонсч чадахгүй юм байна гэдэг чинь. Би байцаатай цовин эдгээр хүмүүсийг ерөөсөө ойлгохгүй гэдэгт яг адилхан байхгүй. Сүүлд чинь төмс нэмэгдсэн билээ. Тий, төмстэй цовин дуртай дургуу гэдэг яваад байгаа шүү. Тий. Одоо байцааг жоохон мартсан юм уу альсвал жоохон төр 50 байлгаж байгаа юм уу? Оччихгүй. Өөдөө наац. Тий. Бас сонгон байгаад байгаа шүү. Тий. Сарнисны тэрэг. Яг тэрэн дээр чинь хөгжмийн жанрууд гарч ирэх байх. Тэгээ мэдээч улс орон энэ дэлхий дээр байрлаж байгаа байрлалынхаа онцлог бас болоод бас янз бүрийн хөгжмүүд сонсдог байх. Дээрээс нь тэр хүн төрлөختөн хаана олон жил үүсэж ямар байдалтай явсан гэдгээрээ бас хөгжил бөгөөд тэнд нь амьдарж байгаа хүмүүсийнхаа яг тэр нийгмээ дагаа явж байгаа хөгжил нь бас тэрнтэйгээ хамааралтай байна. Манай DJ өөрөө ч гоё хэлсэн байдаг шүү дээ. За. Яг хоо тэрийг аягүй гоё монголоор хэлсэн байхгүй найруулж. Ямар хөгжим сонсон тэрүүгээрээ хөгжинэ гэд. Вау. Олон жил. Тэгээд хүнтэй танилцахдаа би бол жишээл ингэж чи ямар хөгжим сонсдог гэж асуух дуртай. Зүгээр яг нэг юм by the way гэдэг шиг те. Тэгсэн би нэг ийм асуулт асуух хэрэгтэй тэгэхгүй л те. Тийм байж мэдээ би те. За гэдэг шиг сайн байна уу? Яг л ямар хөгжим чи солгоо юм уу гэж хэлдэг шүү дээ. Тэ. Яг тэрэн шиг. Ямар хөгжим сонсдог гэхээр би хипхоп хөгжим сонсдог гэдэг хүн байж болно шүү дээ. Тэ ягаад тэрнээс ичих хэвтэй. Үгүй ичихгүй л ах л та. Ичих яг энэ үгийг хэлж байгаа шалтгаан болохоор нэг хүнийг уншин тэгээд дараачийн ажил хөдөлмөрлөлт нь нөлөөлнө гэдэг залуучууд ерөнхийдөө бол нээлттэй байха болцсон. Нэг юм хүмүүс ч юм биш те тэдэн онд тэгсэн юм байна, дараа нь тэгсэн юм байна гэдэг юм дургүй юм байна.
дуртай хүмүүс амар их байгаа шүү дээ. Бага. Тийм. Бага мó? Бага. Би болохоор юу гэж харсан гэхээр нэг юм тодорхой нэгэн үйл явдлаар. За. Тийм ч учраас нөгөө киноны нөгөө нэг бодит сэдвээс Сэдвлөө. бодит сэдвээс Бодит үйл явдлаас сэдвлөө. бодит үйл явдлаас сэдвлөө гэдэг шиг кинонд гардаг шиг тухайн ярьж байгаа сэдвийнхаа яг нэг юм болсон явдлыг сонгоод ингээ ярьчих юм бол аягүй гоё л байдаг юм байна. Нэг газар явж байгаа ямар нэгэн үйл явдал болоод тэрнээс болоод тэр сэдэл төрөөд нэг уран бүтээл хийсэн. Гэтэл тэр уран бүтээл нь явж хахад бүүн болоод тэгээд бүр амар юм үйл явдал болсон. Яг ямар үйл явдал болсон, ямар үр дагавар болсон гэдэг бол илүү сонирхолтой байсан гэдэг байхгүй яг нэг гинт хэргийн эргүүчг. Яагаад гингуут тий. Яагаад? Наа чи өстө би нэг асуулт шууд гарч иж байгаа байхгүй. За. Түрэн би Joy Division гэдээ ярьсан шүү дээ. Тэгсэн. За тэр солист юунаас болоод өнгөрцөн. Би мэдэн штэ. Харин тий чамаас сууч. Нас хийж гоё юм шүү. Тий. Чинь хүмүүс мэдгүй. Тэр яагаад өгцөө? Одоо би дараа нэг юм ярий заяа. Яагаад өгчөө? Тэгээд хамтлагийн уран бүтээл дууссан юм тий. Ингэсэн аахгүй. Бусд нь яатсан. Бусд нь бол ингээд одоо хүртэл байгаа штэ. New Order гэдэг нэртэй. New Order. Тий, New Order. 81 онд байгуулагдаад одоо хүртэл New Order-аар байгаа. Сая илэн тоглолт хийгээд урд мурд ч баахан тоглоллоо. Тэг кармагаа ингээ ухсан чинь үхснээ хийх гээд байгаа юм бэ. Энд ямар нэгэн ажил олж хийгээч отко гэсэн карма надад хэлсэн аахгүй. Яг хөгжмийг одоо хаанаас ч олоо сонсч болно л доо. Тэнгуут нь амдэр нь сонсно гэдэг чинь нөгөө нэг би сонсогч штэ. Миний хувьд гэх юм бол эн чинь өөрийгөө одоо юу гэмдэ их гоёор хүлээж авч байгаа байхгүй юу. Тоглолтын дээр очиод тоглох, тоглолтыг ардаас нь үзэх, тоглолтын одоо хамгийн тайзны урд үзэх, VIP орчноос үзэх, зүгээр тейкэн дээр пи ууж агаад те согцсон ч гэсэн энэ тоглолт би байсан шүү гэдэг нэг тийм юу яваад байгаа байхгүй юу. Бигийн гэдэг ч юм уу альсвал тийм зогсошгүй нэг гоё мэдрэмж байхгүй юу. Таатай. Одоо жишээлбэл одоо чирэг орчлаа шүү. Хамаагүй тий. Чиний үед гэх юм бол ингээд тайзны ингээд дандаа урд байдаг тий. Тайзан дээр байдаг. Тэгэд ийшээ ингээд хүмүүс рүү өгж байгаа зэрэглээ яаж хүлээж авах вэ? Тэр нь ингээд харин нэг хоёр талтай байдаг байхгүй. За. Тэр яг юуны зорилттой тайз вэ гэдэг. Тэгээд тайзан дээр гардаг хүмүүс мэдчихэл байгаа хэл та. Зүгээр хорим найр байж болно. За. Тэмдэглэлт өдөр байж болно. Эсвэл бүр өөрт хамаагүй зүгээр өөрөө яваад очсон. Альва нэгэн арга хэмжээ тоглолт байж болно. Эсвэл зүгээр нэг юм нэг юм үж цэнгэний газар зүгээр очсон найзуудтайгаа явж байгаа нэг ивент байж болно. Тэгэн гол тэр бүх үйл явдал бүгдээрээ тайцтай. Тэр бүх үйл явдал бүгдээрээ тайзан дээрээ гардаг өөрийн гэсэн хөтөлбөртэй тохирсон артисттай. Тэгээд тэд нар тэр артистууд дээр одоо дотгош нь орчихсон. Тэгээд тэр артист тайзан дээр гарч ирээд би хормон дээр байна. Нэг өөр мэдрэмж авах байх. Эсвэл яг би өөрийнхөө бие даасан тоглолтын дээр байна. Нэг өөр мэдрэмж авах байх. Ааха. Зохион байгуулж байгаа бас. Тэгэхээр бүр нэг юм дараа чинь айгуу том задраг ярих гэдэг. Нөгөө нэг яг нэг тийм имчилгээнд байгаа. Нөгөө нэг юм төмөр юм. Яг Али Баба дээр явсан шүү дээ манай мантхагийн. Тэрийг сонсоогод би шээс хүрээдсэн шүү дээ. 0 тэр хол байгаад байдаг. Ам дээр сонсохоор яг үнд бол хүмүүс янз янз мэдэрсэн л ах л та. Миний хувьд баг чиний биений чинь нөгөө нэг юм ингэж байгаа чичгэлтэй хөгжмөж чичгэлтэй. Ингэжэн гууд нэг би сонсох хүлээж авч байгаа газар тэнд олж таараад явж шимэр санагдав. Гэтэ ер нь хүн тэгээ янз бүрийн таашаал авахаар ер нь шээс бас хүрдэг гэд би дуулжлаа. Юу яд ч одоо жишээлбэл би яг амьд хөгжмийн тоглолт ч юм уу ингээд зохион байгуулж байгаа стейжтэй маш олон хүмүүстэй юм газар очиод ингээд юм нэг юм хүлээлт үсэйдэж шүү дээ. Тэр миний хүлээлт гэж байгаа яг ямар бас ирж байгаа юм шиг санагдаад. Тийм гол ингээд инээс доошоо ингээд хүндрээ наач. Тэгээд яг багч байгаа юм хэрэг үгүй. Яг тийм тоглолтонд орох гэдэг ингээд тайцны ард
За 5 минутын дараа эхэллээ гэл нэг божинждаг штэ. За гэл гэрэл мэрлээ авдаг штэ. Тэгэхээр амарсан миний баас. Тайз руу гармааргүй санагддаг. Яг эхэлж байгаа. Тэгсэн чинь би ганцаараа биш юм билээ. За. Тэгээд ингээд найл орчих байсан юм болоо гэдэг. Харин тийтэй гэсэн үнэндээ олон. Гэрлийнхээ өөртөл ингээд нэг юм нүд ам бүтэлцээ тий. Тий тэгсэн мэт яг тэр эхлэл дээр бүгдээрээ төвлөрөх хэрэгтэй шүү дээ. Доор хаяж 15 20 минут. Ингээ нөө за эхлэл чинь чухал тий. Гой эхэлчих юм бол аваа явчихдаг шүү дээ. Тэгээ яг тэрэн дээр яг тэгж яхад ер нь яа баас үрдэх юм бол. Наадха эмчнэрээс асуух юм аа. Гэхдээ мэдрэмж мэдээж яас асуух хэрэгтэй бах тий. Химлөө яваханаас уу. Яагаад ямар нэгэн догтлсон үйл явдлын үн баас үрдэхээр энэ нэг юм болоод байгаа байхгүй. Найр булчирхаа. Ер нь штэ булчирхаа зочиж байгаа штэ. Альва нэг. Хүн чи айгүй олон төрлийн булчирхаатай байхгүй. Хүний организм гэдэг чинь нөгөө нэг бүх хими элемент байдаг штэ. Тэгээд булчирхаа зочин гэдэг чинь амар зүйл байхгүй. Булчирхаа гэдэг чинь хүнийг вэ штэ те. Хоёрхан үгээр ойлулж болно. Хоёрхан үг хэлээд ойлулж болно. Тэр би одоо нэг хоёр үг хэлээд чамайг ойлуулж чадах л байхгүй. Наадха бити хэлээрээ. Тий, хэлэхгүй. Бичлэг хийж явах чаа. Хэлэхгүй. Зүгээр би нөгөө юу яриад штэ. Жишээ авч ярьж штэ. Тийм. Үг амар хүчтэй байдаг. Тэгвэл хамгийн гол нь яг үг хүчтэй тэр хүн амар мундаг байж болно заа. Хоёр үг хэлээд чамайг ойлуулна заа. Тэгвэл яагаад ойлчих вэ? Ойлно гэдэг чи юу вэ? Нулимс гэдэг чи юу юм бэ те? Яагаад хүний нүднээс нулимс гардаг вэ гэхээр нулимсны булчирхаа реакцлж штэ. Нулимс шахаж байгаа байхгүй. Амар гоё амттай хоол мол ярингууд шүлсний булчирхаа ажилладаг шүү. Энэ хоёр хацар нь энэ хоёр тал гээл шүлсэрдэг. Ингээд зурчдаг үстэй ингээд ирүү зураад. Яг тэрнтэй адилхан хүнд маш их булчирхаа байдаг. Сэтгэл зүйд нөлөөлдөг ингээд бүх юм холбоотой байна. Тархинд ямар мэдээлэл очиж байна, энэ тэндээс ямар реакц үүж байна. Тэгээд хүний цус руу, хүний шингэн рүү тэр булчирхаанаас химийн бодис ялгаруулах цацж байгаа байхгүй. Тэгин гот тэр нь ингээд дамжаад тархинд очиод нөгөө нэг серотонин, допамин гэдэг шиг хүсээдсэн юм. Тэгин гот нөгөө ад жаргал, гониг готрал, гомдол харуулсал, тэ? Хүсэл мөрөөдөл тэмүүлэл гэдэг юм мэдрэмжүүдийг өгч идэг. Тийм сонин сэдв байгаа байна. Тий. Одоо энэ чинь тэгээд эхний дугаар л юм чи одоо задлал ярихаас өөр аргагүй болчиход байна шүү дээ хоёлаа. Ийм мэдчил байгаа юм чи одоо өөр сонсож байгаа үзэж байгаа хүмүүс энэс асуугаараа гэж хэлмээр байна. Одоо энэ дэр чи над нар чи дөрөөлөд яриа л да. Тэр дууг сонсохоор тэр хөгжмийг л сонсохоор чи тэр өдрийнхээ ажлыг хиймээр байдгүй, хиймээр болдгоо, тэ? Тэр хөгжмийг л сонсохоор чи хөнгөн гониглдгоо, тэ? Одоо юу ч хиймээргүй болдог ч юм уу, орондоо хөвтмээр байдаг ч юм уу гэдэг ч юм уу, тэ? Хүн биш тэ. Яг тэр наад чинь нөгөө нэг дурсамжинд нөлөөлж байгаа. Тэр дууг сонсоход яг тухай тэр дууг айгүй гой хүлээгээд авцсан байхгүй. Яг тэрийг л хиймээр байдаг. Тэгээд эсвэл тэр дууг сонсохоор тэр дурсамж нь баг ингээд цаг хугацааны машинаар ажиллаж байгаа юм шиг. Тэгээд цочрог нь өгдөг тархинд пүүх нэрээ тэгс. Тэр айгүй гой нэг танил болсон үнэр хоногшсон хөгжим. Тэ гэх мэтлийн зүйлүүд чинь хүний тархинд яг тухайн үед авч ирсэн мэдрэмж нь бичигдээд үлдсэн тэр мэдрэмж байна. Тагаж өгч байгаа чинь би ч арзааж байгаа. Ийм байгаа байхгүй юу? Одоо ингээд ер нь бол би хангалттай ихний гайда ярьшгүй гэж бодоод байна. Энэ подкаст маань цаашлаад хөгжмийн тухай ер нь бол дэлгэрүүлж ярина. Хөгжмөнтэй холбоотой зэмсэгч байна уу, хүнч байна уу, хөгжимчин байна уу, дуучин байна уу хамаагүй бүгдийг ерөнхийдөө бол хамруулахыг хичээх болно. Алаг үзэхгүй шүү хүмүүсээ. Тэгээд дараагийн дугаар дээр би бас юу ямар байна? Нэг дуучныг би онцолж ярмаар байна. Энэ ийм хүн байсан юм байна. Надад ийм нөлөөлсөн юм байна. Бусд нь бас яаж нөлөөлсөн болоо гэдгийг нь бол мэдмээр байна л та. Ягаад гэм бол тэгжээж л нөгөө нэг би түгээлт хийж гин нөгөө хүмүүс ч маань ч гэсэн бас тодорхой хэмжээний гоё мэдрэмж авахолоо тэгжээж бид нэг нэгнтэйгээ ойлголцсон. Ягаад гэх юм бол тухайд ч гэсэн бид нар кассетаар CD-гээр тэ DVD-гээр Prestocny кассетаар ингээ нэг нэгэндээ ингээ янз янзын байдлаар гой харилцаа үүсдэг байсан. Тэр зүйлүүд яг одоо бол интернеттэй орчинд бол худлаа л да. Гэхдээ ингэж л байсан хүмүүс болохоор өгж сурсан хүмүүс болохоор ингээ эндөө би өгж байгаад амар баяртай байгаа байхгүй. Энийний тухай ярмаар байгаа. Хэний тухай гэхээр англи уран бүтээлч Billy Idol гэж байгаа. Billy Idol. Тэ. Айдлах. Тэ.
балиар ийм уруулмаар ингэж хөдөлж мэдлдэг юм зэв ах байгаа. Энэний тухай ярмаар байна. Тэгэхээр нэг дуугийн санал болгочихъя. Та бүхэн яг одоо энэ доор гарч байгаа энэ дууг хайгаад сонсоод үзээрэй. За дараагийн нэвтрүүлгээр би бол юу ярина вэ гэхээр энэ бол яг 1 2 3 4 гэж явах подкаст биш байх гэж болж байна. Одоогоо бид тэр энэ ярьж эхэлж байгаа зүйл бол дараагийн нэвтрүүлэг гэж хэлэх юм бол яг чиний асуултанд хариулаад одоогоо ягаад ямар зохиолын дунд дуртай вэ гэдгийг ярих болно. Дээрэс нь би өөрөө ямар хөгжим дуртай вэ гэдгийг ярих болно. Тэгээд зах цугаас нь хэлчихв. За болио. Дараагийн дугаар дээр ярих юмгүй болчих тойлаа. За ингээд дуусгая. Дараагийн дугаар уулзалт төр баяртай. Төвчээртэй үлээсэн та бүхэнд баярлалаа. Тэгээд subscribe гэж хэлж чаддгүй маа би. Subscribe distribution гэдэг шиг. Тэрийг дараарай, лайк дараарай. Сонирхож байгаа хөгжмөнтэй холбоотой янз янзын асуулт асуудаг найз нар чинь байвал энэ подкастыг шеэрлээд найздаа сонсоход үзээрэй. Тэр найз чинь өөрийнх нь бодож байгаа асуултыг биднэр рүү явуулах бах. Мөн түнчлэн бас бид нартай хамтарч ажиллахыг хүссэн газар байвал бид нар бол чөлөөтэй байх болно. За өнөөдөр байгаа орчин гэх юм бол 5 дугаар сургуулийн хажуудалд байдаг Lotus гэдэг кофе шоп аа. Өглөө 6 цагаас сонгоод юм л ш нэрээ. Өглөө 6-аас сонгоод чи бол бүр нэр сурцсан юм те. За peace. Өглөө 6 цагт Lotus дээр кофе уугаарай гэж хэлээ. Дүүнерт амжилт хүсье. Дараагийн нэвтрүүлгээр Откогийн дуртай зохиол